time to step off the limb now. That's one small step for man. Өдөр тутам дэлхийг чиглэн олон зуун жижиг солиор ирдэг. Сар манай дэлхийн хамгаалагч мэт тэдгээр чулуун биедийг өөр дөрөө төрүүлж авдаг. Мөн сар далайн төрлийн хөдөлгөөнд маш чухал нөлөөтэй. Ер нь сар яагаад бидэнд чухал вэ? Үүнийг та бодож үзсэн үү? Энэхүү асуултын хариултыг бид сонирхолтой байдлаар танд хүргэе. Сар дэлхийн хазаалтыг шийдэх чухал зүйлсийн нэг. Хэрв сар гинэт алга болвол бид дэлхийг хаашаа хазаахыг хэлж мэдэхгүй. Хүн төрөлхтний таамаглаж буйгаар манай дэлхий нар руу ялмгүй ойртох эсвэл ялмгүй холдох өндөр боломжтой. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл гинэт халуун өдөр эсвэл бүтэн 3 сар үргэлжлэх ширүүн бороо гэх мэт маш олон байгалийн онцлог төслүүд болж улирлын олон өөрчлөлтийг дагуулж болох юм. Бидний мөнхийн хөтөц сар хэрэг гинэт алга болвол дэлхийн тэнгисийн хазаалт огцом ихсэж маш том өөрчлөлтийг туйлын богино хугацаанд бий болгоно. Үүний үр дүнд туйлын мөсний айлх хурд нэмэгдэж цөлжилтж газар авна гэсэн үг. Тэгвэл хар салхи. Хүн дэлхийгээс ганцаархнаа эрчим хүч авдаг юм биш ээ. Яагаад гэвэл сар өөрийн эргэлтэнтэй зориулж дэлхийгээс ч хүн эрчим хүч авдаг. Хэрв сар байхгүй бол дэлхийгээс авдаг байсан эрчим хүчний хэрэгцээг ахиж ашиглах шаардлагагүй болж дэлхий илүү хурдан эргэх юм. Энэ нь цаашлаад бидний олон зуун жил үзэж байгаа хар салхийг илүү аимшигтай болгоно гэсэн үг. Ер нь сар дэлхийн бүх хөдөлгөөнд нөлөөлдөг чухал зүйл гэдгийг та олж мэдлээ. Тэгвэл энэ удаад хэрв саргүйгээр бид олон 10 жилийг илээх юм бол дэлхийд маш том цохилтыг өгч улмаар хөрсний тектоник хөдөлгөөн өөрчлөлт үзүүлэх юм. Энэ нь олон зуун жил байнга тохиож болох галтуудын тогтворгүй байдлыг үүсгэх гол үүсвэр нь болох боломжтой. Мэдээж судалгааны ажил улам төвөгтэй болно. Одоо үед бусад гаригийг судлах ажиллагаа хурдтай дэлгэрч буй нууц биш ээ. Хэдий бидний хичээл зүтгэл сар руу аваачаа зогсохгүй, бүр ангараг гариг руу аваачих талаар ярихад хүргэж байхад гинэт сар байхгүй болчихвол судалгааны ажил маш том уналтанд орох болно. Яагаад гэвэл бид бусад гаригийг судлахын тулд хамгийн дөрөнд сарыг ашигладаг. Учир нь сар руу явахын тулд бүхэл бүтэн 4 өдрийг зарцуулдаг. Харин өөр нэгэн ойрхон гариг руу явъя гэвэл маш урт хугацаа хэрэгтэй болно. Сар өөрийн гэсэн татах хүчтэй байдаг учраас далайн гадаргуун усыг амархан татаж чаддаг. Хэдий цаашаа явж наашаа буцаад төрж орж ирдэг үзэгдлийг харах хурамтай байдаг ч далайн давалгаа нь үзмжээс илүү зүйлийг өөртөө агуулдаг. Харин сар алга бол тэрхүү татах хүч хамтдаа агаар цамхрах бөгөөд үүгээрээ олон сая далайн амьтдын амнаас аюул төртөх юм. Мөн давалгаа нь далай, тэнгисийн дулааны хэмиг зохицуулагч гэж үздэг учраас хэрв түүнгүүгээр бүтэн сар хүн төрлөختөн аж төрөх аваас бид далайн хоолыг бараг мартах дээр хүртэл тулах юм. Тэгэхээр сарны татах хүч далайн давалгааг удирддаг байх нь. Өндөрлөг тогтсон далайн ус гинэт саргүйгээр барьцаа алдаж дэлхийн татах хүчин захирагдаад унвал яах вэ? Мэдээж бидний сайн мэдих цунами үүсэх болно. Энэхүү аюулаас далайтай ойрхон байрладаг арлууд хамгийн дөрөнд өртөх нь маш харамсалтай юм. Бидний өдрийн нийт хугацаа 24 цаг байдаг байсан бол саргүйгээр ердөө 6 цаг болж хувирхаж. Учир нь дэлхийн эрчим хүчийг сар авч хариуд нь дэлхийн эргэлтийн урдыг удаашруулдаг. Тэгэхээр бидний мэдих календар ч өөрчлөгдөнө гэсэн үг. Сарыг ажиглаж байхдаа хар өнгийн тоол эсвэл нүх шиг хэлбэртэй зүйлийг олж хардаг. Тэдгээр зүйлс бол сансраас асаргуурдтайгаар ирсэн солирын ур шиг бөгөөд бидний тэрхүү үр дагавар нь тэр хол зайнаас харагдаж байна гэж бодвол амьдараа ямар том зүйл болохыг та зөвхөн төсөөлж чадах байх. Тэгвэл сар маань алга болчихвол солироотын буух газар хаана байна гэсэн үг юм бол мэдээж миний мөн таны дэлхий л байх бол. Та өмнө нь тариаланчдын календар гэж сонсож байсан уу? Энэ нь магадгүй инээдтэй сонсогдож байвч үнэхээр тариаланч сарыг харж тариагаа тарьдаг байна. Учир нь энэхүү календар тарианы чанарт нөлөөлдөг гэж үзсэн байна. Харин сар алга болчихвол тариаланчдын ихэнх нь сарнаас тусламж авч чадгаа болох юм. Энэ баримтууд дундаас нэг ч эерэг зүйл байхгүй байгааг та анзаарсан байх. Харин энэ удаад саргүйгээр бидэнд ямар эерэг зүйл тохиолдохыг сонирхож үзье. Сар нь өөрөө нарнаас цацраг туяаг ойлгодог учраас
бидэнд цагаан өнгийн гэрлийг цацруулсан болж харагдуулдаг. Тэгвэл сар хэрэг байхгүй болох юм бол гэрэл нь хамтдаа үгүй болно гэсэн үг. Үүнээс үүдэж олон сая гэрэл доддуудын туяа нь улам сайн харагдах болно. Ингэснээр олон орны судалгаа нь илүү амар байх болно. Бүгдээрээ нар хэртэлтэнд баяртай гэж хэлэх болно. Нарны туяаг хэдэн 10 жилдээ нэг удаа таглаж өгдөг зүйл маань байхгүй болчихвол бид нар хэртэлтийг ахиж хизээж харахгүй гэсэн үг юм. Сар гэхдээ алга болвол яг яаж алга болох вэ? Шинжлэх ухаантай хамгийн ойрхон тайлбар бол дотроосоо дэлбэрэх үзэгдэл билээ. Мэдээж сар нь хар нүхэн залгиулаад алга болчихгүй нь ойлгомжтой. Эс бөгөөс бид ч мөн адил сорогдоод дуусна. Тэгвэл сар үнэхээр дотроосоо дэлбэрээ дуусвал бид яах вэ? Олон мянган томчуулуулаг бит дэлхийн зүг рүү ирэх бөгөөд зарим нь агаар мандал тайлахгүйгээр газарт буух магадaltaй аж. Өөр гаргаас ирсэн солируд биш учраас сарнаас ирж байгаа тухайн солир нь ягч тийм өндөр хурдтай ирэхгүй нь ойлгомжтой. Гэхдээ секундэд 8 км гэдэг бол бидний хувьд хурдан л гэсэн үг.